Улс орны засгийн газараас 2023 оны 5-р сарын 25-ны өдөр улсын их хурл өргөн мэдүүлсэн иргэний нэсгийн тухай хуулийн шинэчлэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн хэлцэг хэсэх асуудлыг улсын их хурлын 2023 оны 6-р сарын 8-ны өдрийн чуулганд нэгдсэн уралдаанаар хэлцсэн шийдвэрлэж төслүүдийг анхны хэлцүүлэг шилжүүлэхээр эдийн засгийн байнгын оронд шилжүүлсэн. Эдийн засгийн байнгын ороо 2023 оны 6-р сарын 13-ны өдрийн 13-р тогтоолоор иргэний нэсгийн тухай хуулийн шинэчлэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг хэлцүүлэгт бэлтгэх үр өгөхий ажлын хэсгийг улсын хурлын гишүүн Ж Батэр нэр ахлуулж гишүүдэд Б Батөмөр, Н Ганибал, М Оюун Чимэг, Б Инх Баяр нарын бүрэлдэхүүнтэй байгуулан ажиллаа. Байнгын ороо 2023 оны 6-р сарын 27-ны өдрийн хуралдаанаар дээрх хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг явуулах үед ажлын хэсгээс төслийн зарим нэр томьёо зарим зарчим, нислэгийн үйл ажиллагааны төрөл, ерөнхий зохицуулалтын нислэгийн аюулгүй байдлыг агаарын хөлөг өмчлөх, эзэмшигч, хариуцагч, уг үйл ажиллагааны хуваарлалт, иргэний нисгийн дүрэм болон иргэний нисгийн асуудал хариуцсан төрийн захиргааны байгууллагын дарга тавигдах шаардлага зэрэг асуудлыг олон улсын гэрээ конвенцийн стандарт шаардлагад болон олон улсын холбогдох хуулиудад нийцүүлж өөрсдөө найруулах санал бэлтгэснийг хуралдаанд оруулсан гишүүдийн олонх дэмжлээ. Агаарын хөлгийн багийн бүрэлдэхүүн нислэгтэй холбогдох үйл ажиллагааны талаар зохицуулалтыг төсөлд нэмж тусган олон улсын нисэг буудлагдах нисгийн аюулгүй хамгаалтын үйлчилгээг иргэний нисгийн дүрмийн дагуу гэрчлэгээсэн төрийн өмчөд хуулийн этгээлээр гүйцэтгүүлгээр зарчмын зөрүүтэй сандын томьёолууд ажлын хэсгээд бичсэний хуралдаанд оролцсон гишүүдийн олох дэмцээ. Байнгын орооны хуралдаанаар төслүүдийн анхны хэлцүүлгийг явуулах үед улсын их хурлын гишүүн оо цогтгорол хууль заасан нөхцөл шаардлагыг хангасан тохиолдолд сумдад нисдэг үйлдэх боломжийг хангасан зохицуултыг тусгахын хэсэг талаар улсын хурлын гишүүн Б Инх Баяр төсөлд тусгасан нислэгийн аюулгүй байдал сөргөө нөлөөлж болзохгүй үйлдэл гаргасан гарахыг завдсан зорчигчийг аюулгүй болгох арга хэмжээ авах болон агаарын хөлгийг албадан цаатуулхад зэвсэг хэрэглэхийг хориглоно гэсэн заалтуудыг хэрхэн өөрчлөлт найруулсан талаар асуулт асууж хариулт авлаа. Байнгын ороо Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйл заасны дагуу хуулийн зөвлөлийг зүйл бүрээр хэрэгжүүлсэн зарчмын зөрүүтэй сандлын томьёолоод тус бүрээр санал хураалт явуулж олонхын санал авсан аваагүйгээр нь бүлэглэн анхны хэлцүүлэгч явуулсан талаарх байнгын орооны санал дүгнэлтийг дүгнэлтийн хамт та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын Их Хурлын эрхэм гишүүдээ иргэний нисгийн тухай хуулийн шинэчлэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх эдийн засгийн байнгын орооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй сандлыг хэлцсэн шийдвэрлэхийг өхийг тав хүнээс үсээ анхаарал тавьсанд баярлалаа.